За Лондон 6 минутын дараа нэгдэх нэ. Өчигдрийн Нью-Йоркийн оролтыг тайлбарлаж байгаа одоо үдсэн хүмүүс нь мэдж байгаа. Энэ дээр channel thread бид нар энэ дээр сэлдээд тэгээд энэ улаан дээр болохоор юу TP тавиад энэ дээр болохоор 20 pips TP тавиад тэгээд улаан дээр болохоор би яг талыг хаагаад break even хийгээд ингээ гарсан байгаа. Тэгээд дараа нь яг өчигдрийн бичлэгийг үзсэн хүн байвал санаж ивэл яг ингээд энэ 80 хүртэл ингээд нэг зорсон. Тэгээд яг дараа нь бид нар лайв дуусгачаад ярьж байгаа хооронд яг энэ дээр ингээд нэг гоё resistance үүсгээд тэгээд яг энэ candle дээр бид нар ингээд бас дахиад sell орсон байгаа. Бид нар гэж одоо 2 3 хүн үлдсэн байлаа. Бид 3 ярьж байгаад тэгээд sell ороод яг 80 дээр TP тавиад яг 80 дээр шалгаад тэгээд гарсан байгаа. Энэ болохоор лайвын дараа 80 гэдэг маань болохоор ийм нэг юу support resistance ийм нэг юу одоо бүхэл тоо байсан. За тэгээ энэ дээр гарангуудаа ингээ жоох явангууд нь ингээ break even хийгээд байгааг бас анзаарч байгаа баг. Тэр маань scalp гэдэг маань болохоор ингээд дороо ингээд хүчтэй эргэлт хөдөлгөөнүүд явдаг болохоор TP stop loss нэг ойрхон байдаг болохоор бас ингээ break even хийж авахгүй л хэрвээ break even ингээд авчлаа гэхэд дараагийн удаа ингээд дахиад ханшин дээр ч ирээ авчлаа гэхэд дараагийн удаа харж агаад candlestick одоо price action харж агаад яг энэ шиг ингээд дахин ороод авах боломжтой байхгүй. Тийм болохоор ерөнхийдөө ингээд орсон зүгрөө чи нэг 10-аас 15 pips явуул break even хийгээд байвал юу боломжтой жоохон эрсдэл багтай. Тэгээд тэрний дараа бид гуруула бас энд их гоё юм ярьсан. Ийм тав дээр энэ дээрээс ойлыг голдыг энэ дээрээс ингээд унаад хаа өрхөн үгээд манай хоёр юу яасан байгаа таамаглаад дэвшүүлсэн. Энэ болохоор Белагийн хүрнэ гэсэн цэг 80-43 дээр чингүнээ болохоор нэг бүхэл тоон дээр 80-75 дээр энэ хүртэл унна гээд эндээс ингээд өсөлт ирээд буцаад болохоор энд чингүнээ болохоор 82-75 дээр Бела болохоор 82-86 хүртэл өсөлт яваад эндээс уннаа гэдэг. Тэгээд хинийх нь яг хамгийн ойролцоо очих нь гэдэгсэн. Бела ингээд хоёулын дээр нь явж ирсэн амар ингээд ганц пип бүрхгүй зэтэй ингээд аягүй сайн таамагласан. Тэгээд бүр шүн болтол бид гурав энийг харж таамаглаад дэвшүүлээд хин илүү гөвдсөн энэ хоёр. Тэгээд би шүүгчээр оролцсон байгаа. Тэгээд эндээс ямар ч байсан ингээд энэ хүртэл унахыг хараад энэ хүртэл өсөхийг хараад гоё юм болсон байгаа ч гэдэг. За тэгээ Лондон дээр Scalp buy орсон гинэ. Гоё орсон шүү дээ. Лондон дээр оролт алдах ног 17 pips. Ганц хоёр оролт хардд юм уу? За манайд за 1 минут. За
Азийн индексүүд маань ерөнхийдөө ингээд улаан ногоон. Тэгэхээр ерөнхийдөө Лондон дээр бол нэг орол яг заавал орно гэсэн юм бол байхгүй ерөнхийдөө чартаа харж агаад айтайхан харагдвал оролт ороод ингээд улаан ногоон болцсон үед бол ерөнхийдөө баг хол гэжсэн дээр дээ. Тэгээд Лондон гэж юу индексүүдээ харж байгаа л болъё. Өчигдрийн бичлэг дээр яг нэг ийм таамаг гаргаад яг тэр шиг ингээд бас энд нөгөө 15 минут дээр юу яасан байгаа. Энэ хоёр кандл маань ингээд урт сүлтээ дожи үүсгэчлээ гэдээ ярьжсэн. Тэрний дараагаар болохоор ингээд энэ дожи кандлынхаа викийг буюу энэ сүүл энэ хэсгийг одоо ингээд нөхөөд тэгээд дээшээ ингээд чаналаа шалгаад дээшээ ингээд яг өсөлт ирэх байх гэдээ ярьжсэн. Яг тэр маань бас яг явсан байлээ. Тэгээ ингээд яг 80 дээрээс ингээд ойгоод энэ викээ нөхөөд тэгээд ингээд энэс дээшээ бол явсангүй. Тэгээд бас нөгөө нэг индексүүд маань ингээд улаан нэгдээ доошоо ингэж унж явж байгаа буцаад өсөд ирсэн болохоор ингээд голд маань ерөнхийдөө өсөлтөөл харагдахгүй. Доошоо ингээд уналт үзүүлээд явсан байгаа. За Лондон нэгдсэн байна. Голд хүчтэй унж байна. Лондон нэгдээд индексүүд маань өчигдөр бол нэлээд уналттай. Нэлээд 1.1 эдтэй байсан. Сая бүгдээрээ 0.1 эд ингээд нээлттэй юу нэгдэж байна. Өсөлттэй нэгдэж байна. Тэгээд жоох өсөөд буцаад унах юм бол хэдүүлээ голд дээр бай хараад. Тэгээд өсөлтөнд тэгээ үргэлжлэх явах юм бол голд дээр сэл 15 BP сэл оролт харна. Тэгээд Лондон яг нэг өдрийн цагаар үйдэг болохоор манай хэд бас завгүй байдаг байх л та. Хөдөлгөөн явах нь уу юу? Эрдэнэ бив 15 минут гэж. 30. Энэ чаналийн голын лайнаас их 30 бив. За манайд зарим нь голд бай араарэ. Гэт нэг бай зурагтай байгаа юм байна. За чингүүний зураг 76-аас тийш 77%-аас. Энэ зураг нь бараг явчихжээ. Өмнөх лоо аваад энэ хизээний зураг юм би 37 өмнөх лоо дээрээс эсвэл өмнөх лоо сэтгэлээд ингээ баа яраараа гэсэн зураг байсан байна.
Өмнөх лов маань энэ. За өмнөх лов дээрээс бараг л явж байгаа юм байна да. Энэс ингээд эсвэл энийг ингээд доошоо сэтгэлээд энэ доороос ингээд зурсан байна. За тэгээ энэ зон дээр яг яах нь индекс харж байгаа, зоноо хараад энэ чанелыг бас яах нь хараад тэгээд шийдвэрээ гаргах юм та. Азийн индексүүд ерөнхийдөө талан дэслэлттэй, талан уналттай болохоор яг ч нөх оролт моролт харъя гэсэн бодол бол байхгүй л юм. Ханш яах нь вэ гэсэн харж байгаа шийдээ. Тэгээ ингээд яг Fibonacci татаад харах юм бол ингээд 161 гэдэг target level-ээс ингээ нэг ганц 2 pp ингээ дутуу эргэждэг яг сэл тал руугаа орсон оролтууд. Энэ болохоор яагаад гэдэг вэ гэхээр нөгөө spreadness болоод бас ийм юм айгүй ажиглагддаг. Сэл тал руу орж байгаа хүмүүс TP-гээ ингээ Fibonacci-гаар тавьдаг бол нэг ганц 2 pp-ийн дээр тавьж явахгүй бол яг TP-гээс ингээ дутуу эргэждэг. Тэгээд энэ хэсгээс ингээ pivot-таад үзэх юм бол яг 161 level руу шалгацсан эргэлт хийж магадгүй. Тэгээд бас ингээ channel line өмнөх лово бас арай шүргээгүй байгаа юм байна. Тэгээд 76500 гэдэг бүхэл тоон дээр ойцсан. 76500. Яг энэ дээрээс ингээд спорт аваад ийм том hammer candle гарцсан. За энэ Discord-ийн юм дээр орж иж байгаа хүмүүсийг би яриаг нь ярьж болдог болгох чий тэгээд асууж лавлах юм байвал бас асуугаарай. Бано. Энэ нэг хүн ороод ирсэн байна. Red Fox. Red Fox сонсож байна уу? Индексүүд 0.451 0.67 ногоонтой ерөнхийдөө ногоон тал руугаа нэгдсэн л байна да. Евросток ногоон цагийн кандл харуул чөтгөр уналттай яваад өнөөдөр ингээд дэшээ ногоороод бас үргэлжлүүлээд унж мэдгэл юм байна. Энэ одоо ингээд нэг уналт үргэлжлээд одоо correction ороод дахиад унаад тэгэх юм бол ерөнхийдөө gold дэшээ buy тал руугаа. За мандаш өстөрч байна. 15 минут дээр. Энэ одоо 0.45 4 байсан ингээд өсөд яваад байгаа юм уу? Энэ сая 0.1 байсан ч өсөд байгаа юм. Индекс өсөд байвал gold доошоо. Гэхдээ энэ өсөлт хэр удаан явах нь гэдгээс шалтгаална да. Шинэ 20 pips уналт байжээ.
Quasimodo гэдэг ингээд support resistance үүсгэж байгаа. Доошоо нэг fake out яваад буцаж орж ирээд дээшээс тлээд retest хийгээд ингээд явдаг. Нэг team юу байдаг. Тиймэрхүү юм бас их аягүй зүгээр юм бэл. Ингээд явдаг. 5 минут. Red Fox ярьж болохгүй байна уу? Сонсож байгаа юм болоо. Ярьж болтгол болгоцсон даа гэн. Dollar index daily open дээр л байгаа юм байна да. Pound oil. Oil 200 гаруй пип өссөн лээ. $130 пип. Дөрвөн цагаар channel fake out байж чадах нь үгүй. За 15 минутыг хандл. Эхний нэг 30 минут харж агаад оролтыг нөхцөл бүрдэх нь үгүй юу? Индекс энд нэгдээд энэ биш юм аа. 10 минут 3 кандл өсөлттэй байна. За долларын индекстэй шивсүүд эхэлсэн байна. Gold унаад эхэлсэн байна. Индексүүд маань сууд байдаг. За gold лоо авчлаа. 76,500 channel line шалгаад доллар индекс 98,100 шалгаж байна. Дэш огцсон өсөд. Энэ фейк аут байж болж чадах нь үү? 98.2 5 минут. Доллар индекс өснөх юм бол ингээд сэтгэлээд ингээд retest хийгээд өсч магадгүй юм. Энэ яг түрүүний ярьж ийсэн ингэж явж байгаад fake out хийгээд буцаад сэтгэлээд retest хийгээд ийм нэг stop явж магадгүй юм байна да.
За индексүүд маань яг өсөлттэй нэгдээд өсөд яваад байгаа болохоор ингээд 25 пипс орчим онцлоо. Сайнээс их спорт авч чадах нь яхана харъя да. Энд сая яг энэ хоёр лайны холбоод брейк тест хийгээд унтсан байна. Энэ дээр чингүүний зураг хэдэн минут 1 цаг дээр эндээс ингээд энэ дээр нэг энэний жоохон дээрээс эргэж магадгүй гэж зурсан байна. Энээр тасралтгүй унаад индексүүд маань дэвшлээд байдаг. Энд л байх шүү. Индексүүд. Нэг улаан гандл гарсан байна. Улаан гандл гарвал гол ер нь өснө л гэсэн үг. За тэгээд өнөөдөр манай завгүй байгаа юм чи тэгээ ганцаараа л байна би. Тэгээ асууж лавлах юм байвал хүн гинэ. Асууж лавлах зүйлээ асуугаад YouTube дээр комент хийгээд эсвэл энэ Discord-д энэ нөгөө нэг voice channel толгогдсон хүмүүс байвал асуугаарай. Уун ярьж болно. Гэхдээ дуугаа өөрөө хатсан эсвэл нэг тохиргоо байдгийг дарж ярьдаг. Тэр тохиргоо энэ төрөө нөгөө нэг юунаасаа settings хэсгээс хайгаад тохируулаад ярьдаг болгоорой. Яг энэ channel-ийн Discord group-ийн юу бол ярьж болдог байгаа шүү. Тохиргоо бол холбогдсон хүмүүс бүгд ярьж болно.
Pound yen маань бүр 4.6 4.6 хүн баядж хахад нэг хүн сэлдэж байгаа. Тэгэхээр тэр олон хүний стопыг авахын тулд pound yen дахиад доошоо яваад ивэл ер нь яваад байна л гэсэн үг. Дээр ярьжсэн. Pound-ыг тодорхой болтол pound дээр ерөөсөө position нэхгүй гэж бодоод юм да. Discord-ийн талаар хүмүүс асуугаад байгаа. Discord-д одоо энэ YouTube-ийн channel руу ороод above руу оронгууд ингээд SCALPERS гэсэн линк байгаа. Тэрэн дээр дараал орчин. Discord сервер бол тийм үнэтэй сургалт мургалт биш, зүгээр үнэгүй орж ирээд асуух юм асуугаад тэгээ нэг ганц хоёр өмнөх видеонуудыг ингээд юу хичээл заасан видео энтриг оруулсан байгаа. Тэр мэрийг үзээд тэгээд асуух зүйлээ асуугаад явчих болно. Нээлттэй. Дараагийн 15 минутын кандл дожи үсэх нүү. Индексүүд нэг юмэрхүү дулаан кандл үсээд эхэлсэн байгаа. Энэ болохоор 5 минутын кандлнууд. Никкей бол хаагдсан байгаа бах. Японы индекс. Эднэр болохоор Америк, USA индексүүд. Энэ болохоор евро индексүүд. Голд бол өсөлт уналт байхгүй харагдаж байгаа юм байна. Тэгээд индекс голд эдрээ талаар 21-ийн билүү 2 дахь видеон дээр би нэг нэлээд дэлгэрэнгүй тайлбарлсан байгаа. Тэгээд энийг яа гэх юм бол одоо бидний лайв эдрийг үзээд тэгээд голд дээр бас ингээд оролт моролт хийж үзэх юм бол тэр бичлэгийг сайн үзээрэй. Тэн дээр ингээд индекс тэгээд нэг сентимент яаж харддаг энэ талаар нэлээд ярьсан. Тэр болохоор юу шүү? 50 минутын нэг бичлэг байгаа. 50 минутын тэгээд тэн дээр болохоор би бас ганцаараа байж захта энэний талаар нэлээд дэлгэрэнгүй тайлбарласан. Яг 75 гээд нэг бүхэл тоон дээр бас ирчихжээ. 75.
зон маань ерөнхийдөө ингээд спорт зон болж чадах уугүй юу гэд чадах нь уугүй юу гэд харж байна л та. Тэгээд энэ лово бол авцсан. Энэ лово авч ийн гэдэг маань энд орсон баяруудын стопыг авчлаа гэсэн үг л дээ баг. Энэ тренд лайныг их гоё сэтлээд ретест хийгээд буцаад онсон байна. Апэй. Индексүүд сая 0.1 хэдтэйсэн 5 6 хэвэндээ л байгаа даа. Такс. Индексүүд хэвэндээ. Кандалнууд, гоёлан кандалнууд гарсан байна. Евроен юу кросс тийм хослууд одоо энд байгаа хослуудаас өөр хослууд бараг харахгүй байгаа. Евроен одоо бараг харахгүй л байгаа юм да. Янтай хослууд гэхдээ дээшээ хараад байгаа л да. Ирэхт өгч байгаа байх гэж бодоод байгаа. Йен маань бас болохоор өөрөө бас нэлээд чангарцсан байгаа шүү дээ ерөнхийдөө. Нэг head and shoulders дэше өсөд энэ 15 минут хараачих тий. Daily. Нэг юмар хөө. Сейл орцсон байгаа. Энд нэг gap байгаа юм байна. Gap. Нөхөж таагүй. Gap. USD энэ дээр ч гэсэн баг байгаа хта.
Scalp бол ерөнхийдөө тэгэл яаж хийж байгаа нөхөгддөг л дээ. Нэг цаг сэл орцсон. Тэгтээ бас эвгүй сэл орсон байна да. Нилээн бүр доор. Эндээс нэг унаад яагаад унвал бас унж мэдхээр л юм байна да. Нэг хол сэл бол би харахааргүй юм байна. USDN өсөд ихсэн байна. Минутын кандл энийг фейк аут гэх юм бол энд барыг дотор нь хаагдсан гэж үзэх үү яах вэ? Тошоо хурцтай нэг Scalp сая Scalp гэсэн байлаа. Scalp яагаад нөхөдөх ёстой юм гэсэн байна. Тэр одоо би нэг тийм мэрэгжлийн юм бол мэдэхгүй л дээ зүгээр. Scalp гэдэг чинь ерөнхийдөө одоо энд USD yen-ийн энэ gap биш дээ. Энэ одоо энэ нэг том gap. Энд чинь болохоор одоо ингээд энд хүмүүс ингээд битүү сэл одоо энд ингээд баахан сэл ордерууд ерөөс ингээд авахдахгүй явцсан гэсэн үг байхгүй. Энд одоо энэ хэсэг дээр сэл ордерууд ингээд авахдахгүй шууд эндээс сэлдэд ингээд явцсан. Тэгэхээр ингээд одоо хүн энд за энэ $110 юмаа зарах чахт ингээд 109-оор $110 за энэ 111 за энэ ч тэгж ярих нь ч бас хаашаа энэ жоо ойлгомжгүй юм. Одоо энд одоо ингээд энэ сэлдэж байгаа хүмүүс ингээд бүр хямдхан ингээд явчихангууд эндээс ч ингээд илүү хямдхан зарах хүмүүс цөөхөн. Одоо энэ дээр бахан сэл ордерууд байгаад байгаа шүү дээ ер нь бол. Тэгэхээр тэр ордеруудыг авахын тулд одоо хүмүүс баятах гэдэг энэс илүү доошоо тийм хямд үнээр сэлдэх хүмүүс байхгүй юм гэсэн үг байхгүй. Ингээ огцон мунчаар хямдарчаар тэгэнгუთ ингээд
эн чинь ингээд алгуурах нөгөө байд одоо энэ хямдхан заргаж байгаа хүмүүсийн ордеруудыг хүмүүс ингээд байдаж явсаар хагаад энд ирэхэд эндээс ингээд хэмжээний сэл ордерууд орж ирээд гапа нөхдөг нь тиймэрхүү юм байдгийг. Тэгээд яг мэрэгжлийн үүднээс яг юу гэж ярьдаг юм бол сайн мэдэхгүй. Жохоо ойлгомжгүй юм ярьчих шиг байна. Сигнал мигналч бас хэцүү л дээ. 15 минутын кандл айгүй гоё кандл үсэж байгаа юм энд. Индекс хүүд 50 60 улаан кандл гараад, ногоон кандл гараад бас индексүүд бас ерөнхийдөө ингээд сел тал руугаа жоох режект яваад байгаа юм байна. Харилцаатай байгаа үед зөв тал руу н орсон бол ашиг нь орно л доо. Соник хаана вэ? Одоо хэрвээ энэ дээрээс сел орсон байлаа гэж бодъё л дээ. Энэ дээрээс ингээд сел орсон байхад ингээд ийшээ ингээд гап үүсэх юм бол энэ гэхдээ юу ч юм бол гэхдээ арилжаатай байгаа үед ашиг нь ордог те гэдэг чинь. Тэг ашиг нь орно. Зүгээр одоо ингээд сел орсон, энэ дээр сел орсон байхад ингээд айгүй хордон типийн дээр хүрнэ л гэсэн үг байхгүй юу юм бол. Энэ дээрээс одоо за энэ хүртэл 110 318 хүртэл явна гэд ятсан байхад ингээд яг Forex бол яг ингээд өнөөгээр ингээд 118 pips энэ gap-ийн ачаар ингээд 118 pips доороо орчиж ийн гэж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээ яг энэ gap-аас болоод ингээд off-ын ихэд ингээд 50 pip-ийн gap гэдэг чинь ихэд ингээд 50 pips-ийн ингээд хөдөлгөөний алгасаа шууд явчих чинь гэсэн үг байхгүй. Sell buy-та байгаа үед бол ингээд ашиг нь орно. Sell-тэй байгаа үед харин buy-тай энэ дээр buy-тай энэ дээр stop loss-тай байхад stop loss чи бүр энэ дээр цогтно гэсэн үг байхгүй. Тэгэхээр илүү алдагдaltaулын. Stop-о тооцоод энэ дээр тавьсан ч гэсэн энэ дээр ингээд одоо buy order stop гэдэг маань ерөнхийдөө бол ингээд sell order гэсэн үг байхгүй. Одоо энэ дээр авсан юм ингээд ханшин унаадах юм бол ингээд арай бага үнээр бага алдагдaltaулээгээд ингээд зарнаа гэд sell order тавьцаа л гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ sell order чинь энд ирээд ингээд gap үүсч ийн гэдэг маань энэ хэсэгт ингээд ерөөсөө buy order хийх хүн байхгүй. Тэнгуут ингээд аль buy order байгаа хэсэг рүү ингээд захиалагч автоматар зөөгдөд энэ доор очиж хаагдана гэсэн үг байхгүй gap-тэй үед. Тэгэхээр ингээд энд байсан stop loss чи ингээд дахиад доошоо нэг 20 30 pip-ийн доор ингээд gap-аас болоод ингээд илүү алдагдaltaулээд $100 алдах байсан бол $120 130 40 $50 алдаад ингээд илүү алдагдaltaулээ явна гэсэн үг. За манай хэд өдөр болохоор завтай байгаа. Юу завгүй байгаа юм байна л да. Тагл байна. Лондон дээр ч угаасаа нэг яадгүй юм дөө, ордгүй юм дөө. За тэгээ YouTube-ийн бичлэг ерөнхийдөө нэлээд хоцорч яаддаг шүү, явддаг шүү, нэг хэдэн баруун минут иртээ юм уу. Тэгээ ярьчаад ерөнхийдөө хүлээгээл та эдийг сонсохыг хүлээгээл яваад байгаа шүү. Тэгээд асуух юм байвал бас бичээд асуугаад
явчвал мэддэг юм байвал хэлээд өгье тайлбарлаад. Индексүүд ерөнхийдөө яг хэвэндээ өсөөд ирсэн байна. Би бай оролтоо яачлаа. Брейк even хийчлээ. Миний индексүүд өсөөд их эвгүй байна. Миний бай оролт болохоор 75 1275.51 дээр байгаа юм. 275.51 дээр баятаад брейк even-ийг хайчлаа. Индекс өсөөд хахаар ерөнхийдөө бас ингээ үргэлжлүүлээд уналт үргэлжлүүлээ явчих магадгүй. 75.51. Discord channelд орж болно. Discord channel-ийн линк public share хийсэн байгаа YouTube дээр. Тэр channel-ийн линкийг олоод дараа шууд орчихно. Discord channel-д юу ч зардаггүй. Зүгээр free. Бид нар ерөнхийдөө сургалт бол биш шүү. Зүгээр сургалт бол явуулахгүй гэж даа. Үнэтэй сургалт бол явуулдгүй. Зүгээр ингээд нөгөө Scalp хийдэг, би энийгээ таньдаг хүмүүс. Ингээд яаж оролт хийдэг, яаж оролт гаралтаа яаж хийдэг, тэгээд шинжилгээ яаж хийж гин, тэгээд суур шинжилгээ тэгээд одоо техник шинжилгээ энэ яаж харж байгаа энтрийг хүмүүс зүгээр харуулах гэж линк public share хийсэн байгаа. Та харъя гэсэн хүн болгонд харагддаг линк байгаа. Тэгэд ашиг хийж байгааг чинь харъя л да, бас хэдэн жил хийж байгаа вэ гинэ. Хэдэн жил, би бол одоо 3 жил гарan хийж байгаа. Ашиг хийж байгааг чинь харъя л да гэдэг юм. Би одоо ашиг хийж байгаа хүмүүнд батлах гэж юм хийгээгүй. Зүгээр ингээд хүмүүст хэрэгтэй байх болов гэсэн үднээс ингээд хийж байгаа. Тэгээд ашиг хийж гин үгүй юу гэд 5 дахаас хойш ингээд SCALPERS гэсэн лайвыг бүгдийг үзэх юм бол ерөнхийдөө gold дээр бол алдаагүй байгаа. Тэрийг бас гүйлгээд үзээрэй. Gold дээр ихэнх нь ингээд stop loss бол аваагүй. Тэгээ break even хийгээд зарим нь бол TP-нд өрөөд тэгээд явж байгаа. Тэгээ ашиг хийж байгаа юугүй юу? Ашиг хийхгүй гэж одоо сургалт явуулах гээд ингээд ингэж ойлгож ивэл үгүй. Би бол сургалт явуулахгүй гэсэн. Зүгээр өөрийнхөө мэддэг чаддаг юмнуудыг хүмүүст бас ингээд тайлбарлаад бус хүмүүс бас мөнгө хийж ивэл тэгээд болж байна гэсэн үг. Discord-ийн chat room-д орж болох уу гэд орж болно шүү дээ. Болно. Discord-ийн линк энэ YouTube-ийн дээр ингээд юу байгаа. Discord-ийн линк байгаа. Тэрэн дээр дарангуй шууд орчихно. Сонирхоод асуусан гинэ. Зүгээрээ угаасаа хүн болгол ингээд ашиг хийдэг юм, удлаа юм, үний юм уу гэд. Удлаа үнэн мэддэхгүй хүмүүс тэгэл бас яг над чиг ингээл хүмүүсийн сонирхлыг татж байгаа сургалт зохиогол явчихна. Тэрийг бол ойлгож байгаа. Гэхдээ бид нар бол сургалт бол зохиохгүй, зүгээр хүмүүст ингээд үнэгүй мэдээлэл олгох зорилготой. Тэгээ бос хүмүүсийн юу хийж байгаа нь бол одоо биднэрт бол хамаагүй шүү дээ. Ер нь бол сургалтаа зохионо байна. Тэгээ бид нар бас өөрсдийнхөө ингээд хүмүүст туслах үүднээс өөрсдийнхөө яаж шинжилгээ хийдэг энтрийг тэгээд харуулад явж байна. Тэгээ хэрэгтэй юм аваад хэрэггүйг нь орхиод хэрвээ бас бид нар ч гэсэн бас ингээд мэдхгүй юм зөндөө байдаг болохоор бас бид нар заа зөвлөх юм байвал нээлттэй хэлж болно.
буруу зүрүү ярьж ивэл бас засаад хэлээд өгч болно. Тэгээ лайв дээр бол ерөөхдөө за одоо гар гэж тийм сигнал маягаар бол ерөөсөө юм өгөхгүй угаасаа бид нар ингээд зүгээр хүмүүст ингээд өөрсдийнхөө юмыг үзүүлээд тайлбарж байгахаа одоо оронд тайлбарлахынхаа хариуд одоо хүмүүсийн өмнө хариуцлага хүлээхийг ер нь хүсэхгүй байгаа. Тэг хүмүүс хэрвээ дагаж ороод тэгээд алдагт хүлээх юм бол бас биднээс хариуцлага битгий нэхээрээ бид нар өөрсдөө money management-тэй бариад тэгээд stop loss TP-гээ тавиад scalp гэдэг маань бас өөрөө их өндөр эрсдэлтэй богино хугацааны тим арилжаа байдаг болохоор бас хүмүүст бол нэг санал болгоод байхааргүй юм байдаг. Тэгээд тийм болохоор хэрвээ ингээд дагаж орсон хүмүүс байвал бас эрсдлээ өөрсдөө үүрцгээгээрээ. Тэгээ бидний хувьд бол зүгээр яг ийм учраас ингээд оролт гаралт харж байна гэдгээ тайлбарлаад тэгээ дараа бас хүмүүс ингээд харах юм бол тэрийг хараад явах юм бол бас өөрсдөд нь хэрэг болж магадгүй гэдэг тэгж бодсны үднэс ингээд лайв хийгээд байгаа. Түүнээс бид нар мундаг одоо бид нар амар трейд хийдэг гэсэндээ бол биш зүгээр ингээд таньдаг идэвхтэй трейд хийж байгаа хүмүүс маань ингээд хүмүүс туслах гэсэн үднэс. No risk management, no reward шүү дээ гинэ. Тэгээд рискээ сайн тооцоолчих юм бол тэгээд ер нь ямар ч 30% ашигтай 70% алдагдaltaй аргаарч байсан хамаагүй ерөнхийдөө money management сайн хийждэх юм бол ашиг олдог гэдэг. Тэгэхээр risk management-тэй сайн тооцоолоод өөрсдөө одоо дүрмээ зохиогоод тэгээд өөрсдийнхөө дүрмээр хэдэн цагийн чартээр анализ хийдэг вэ гинэ. Би болохоор ерөнхийдөө swing шинжилгээ хийдэг одоо анх сурснаас хойш swing шинжилгээ хийдэг байсан. Тэгээд ерөөсөө scalp дээр би swing шинжилгээ хийж байгаа нэг жоохон ашиг болол тэрнээсээ ингээд нэг тусдаа данс нэгээд scalp хийх гэж бас нэлээ үзчихсэн л та. Тэгээд тэр scalp дансаа ерөөдөө тэгээд шатаагаал дуусчдаг байсан. Тэгээд сүүлд би яг scalp бүр ингээд яг өөрөө хийж сурыг гэж зориод тэгээд яг ингээд өөрөөс ухаад судлаад эхэлсэн. Тэрнээс хойш ингээд шууд swing шинжилгээ би хийхээ болсон л да ер нь. Swing шинжилгээ ер нь хийхгүй байгаа. Swing шинжилгээ хийх юм бол тэгэл monthly, weekly дээр ингээд гол цэгүүдээ харчин. Тэгээд тэрэн дотроо daily H4, H1 голцоо хараад H1-ээс дээшээ цагууд ер нь хардаг. Тэгээд одоо бол swing шинжилгээ хийхгүй ингээд яг session open close дээр scalp шинжилгээ хараад scalp оролт хийгээд явж байгаа. Тэгээ индексүүд маань бас их онцгой хөдлөд байгаа болохоор ямар ч байсан break even хийгээд тэгээ хаагдвал тэгээд өнөөдөр Лондон дээр дахиж оролт харахгүй. Индексүүд маань ингээд нэг унсан тэгэнгუутаа дахиад ингээд хаяа хийгээд яваад байна. Дахиад ч нэг улаан кандл гарчлаа. Уг нь бол гайгүй л харагдчихээн баа оролт маань. Тэгээ break even хийсэн болохоор ингээд өнөөдөртөө Лондон дээр санаа зовх зүйлгүй. Pound USD яах вэ гэд Pound USD паундын талаар сонирхож байгаа хүмүүс байвал тэр нэгт хөлөө хоёр дахьд Лондон дээр би нэг 50 минутын бичлэг байгаа. За тэрийг би яачи нэрийг солиод яачи. Нэрийг солиод ингээд тэн дээр бас яг ингээд educational юм нэлээ ярьсан байгаа. Яг маркетинг талаар тэгээд бас дээрэс нь паундын талаар нэлээ юм ярьсан байгаа. Тэгэхээр тэрийг үзвэл бас паундын талаар яг ямар бодолтой байгааг ойлгох баг. Паунд тэгээ бас 6 сарын 7-нд нөгөө Тереза Мэй гээд
Английн ерөнхий сайд бас ажиллаа өгнө гэсэн байгаа. Тэгэхээр бас паунд одоо яаж ч магадгүй бас их савладаг. Сонь хөдөлгөөнтэй болохоор ерөнхийдөө тэр болтол паунд харахгүй байгаа. Тэгээ паунд yen дээр би нэг scalp оролт хий, scalp бишээ. Энд дээр нэг buy оролт хийгээд stop авсан. Тэгээд ерөнхийдөө паунд yen дээр баг оролт харахгүй байгаа. Тэр мөрний дараагаас ингээд тэр Английн одоо нөхцөл байдлыг яг хэвийн байдалтай орсны дараагаас оролт хийгээд паунд yen дээр бас ингээд scalp оролт харахад бас зүгээр. Ямар индекс, ямар ханшинд нөлөөлж байна вэ гэхэд одоо үзэж байгаа хүмүүст хэлэхэд би тэр 50 минутын бичлэгийг би гарчгийн солиод тавьчих. Ингээд арай бусдаас ялгагдахаар заавал үзээрэй ч гэдэг юм уу. Тиймэрхүү маягийн. Тэгэхээр тэр бичлэгийг сайн үзээрэй. Тэн дээр би энэ индексийн талаар, сентиментийн талаар, тэгээд маркет макрод, ритейл трейдерсүүд одоо яг яаж одоо би эндээ хамаадаг энэ төр гэдэг тэрний талаар ярьсан. Эхлээд тэрийг үзчих юм бол бас ингээд бидний энэ лайв трейд хийгээд байгаа энийг үзээд бас нэлээд ойлголттой болчих واخ гэж үзээд байна. Тэгээд тэрийг үзээрэй. Тэн дээр нэлээд дэлгэрэнгүй тайлбарлалцсан болохоор бас тэрийг үзчихвэл хүмүүс хэрэгтэй байх гэж бодоод байгаа юм. Тэгээд одоо тэрэн шиг л тайлбар хийлнэ би. Тэгэхээр одоо нэг хийцэн одоо бичлэг хэлбэрээр хадгалсан юм одоо дахин лайв болгон дээр бас яриад байх ч бас төвөгтэй шүү дээ. За саяны улаан кандл маань ингээд дээш өсөө явчлаа. Тэнгуут голд маань индекс сонох дургүй байна. Голд маань ингээд буцаад унаад ирчихэв. Break even дээр ер нь нэлээд өгцөн байгаа хаа. Одоо нэг ганц 2 pp-ийн зөрүүтэй. Break even хийч авчвал тэгээд өнөөдөртөө ингээд Лондон дээр бол яачаа. Өдөр болгон лайв хийх үү гэдэг. Өдөр болгон би ер нь завтай үедээ л тэгээд хийн л дээ. Зарим үед тэгээд ажилдаа завгүй үедээ бол тэгээд амжихгүй. Trading with staff видео хийгээч. Хүмүүст хэрэг болох байх гэж staff видео гэж өгж байгаа юм бол оролтын стаффууд гэж байгаа юм болоо. За голд ингээд нэг хэдхэн pp яг дээр ирсэн байна. Миний юу stop loss-ийн break even-ий индексүүд маань сая нэг улаан кандл гарангуудаа буцаад яг тэр юу яачлаа. Буцаад яг ногоон кандл гараад одоо энэ харж байгаах ингээд энэ айгүй том улаан кандл гараад яг нэг өсмөр болсноо буцаад ингээд ногоон кандл гараа авчлаа. Нэг цаг өнгөрцөн юм аа. Trading with staff видео хийгээч. Тэрийг нэг сайн ойлгосонгүй яг оролтын staff энэ төр видео хийгээч гэж байгаа юм бол эсвэл tools индикатор тохиргоо гэнэ. Индикатор байхгүй байгааг бол харж байгаа. Tools тохиргоо, tools гэдэг маань болохоор одоо энд байна л да. Миний нэг хэрглэж байгаа tools-ууд одоо энэ ингээ horizontal line байна. Тэгээ энэ болохоор зүгээр юм бас адилхан юм лайн. Тэгээд энэ trend line. Тэгээд одоо энэ channel line байна. Тэгээд ингээд энэ зүгээр ингээд дээшээ доош өсөж сум. Тэгээд энэ Fibonacci хаяа татаад арчдаг. Тэгээд энэ зүгээр price range гэдэг юм байдгийн. Тэгээд энийг одоо scalp дээр нэг ашиглахгүй. Тэгээд энэ одоо zone шүү дээ. Zone татаад байгаа энэ rectangle тэгшинцэт. Тэгээд энэ нэг юм дугуй. Тэгэл болоод энэ Elliott-ийн давалгааг бол нэг ашиглахгүй ингээд scalp хийхэд бол нэг ашиглахгүй. Тэгээ энэ нэг зурдаг юм байгаа.
Энэ төлөвүүд бол ерөнхийдөө энд ингээ бүгд байгаа. Одоо эндээс ихт ингээд одоор тэмдэглэсэн миний ашигладаг юмнууд. Энд бас ингээд Fibonacci эсгүүд бас миний ашигладаг юмнууд ингээд одоор тэмдэглэсэн эсгүүд нь ингээд энэ доор гараад ирсэн байгаа. Тэгээ би нэг трейдинг яаж ашиглах талаар нэг видео бас байгаа. Видеонууд дундаас ингээд хайгаад харах юм бол трейдинг ашиглах заавар гэсэн тайлбартай нэг видео байгаа. Тэрийг үзээд бас хаана ямар юу байдаг. Тэрийг бас үзэж болно. Тэгээд одоо ашигладаг юм гэвэл одоо ингээд support resistance татхад ингээд ийм хөндлөн line тэгээд ингээд zone. Тэгээд энэ болохоор нөгөө buy sell position нэхэд ингээд зүгээр trading view дээр харагдах байдлаас ингээд тавьчдаг нэг юм байгаа. Тэгэл өөр юм байхгүй. Баянда. Одоо энэ ханш яг энэ 15 минут сүүлийн candle энэ ловоос доош 1 pips явах юм бол ерөөхдөө ингээд миний юу break even нь бол хаагдана оролт маань. Яг тэгэхээр одоо миний оролт энд байгаа ч гэсэн яг stop loss-оо ингээд би 1 pips-ийн дээр тавихгүй бол ингээд юу яана spread дээрээ болоод ингээд юу жоохон хасахтай хаагдчихдаг. Тийм болохоор ингээд 1 pips-ийн дээр одоо break even тавьсан. Тэгээд энэс доош 1 pips унах юм бол ингээд миний break even бол хаагдах нөхцөл байдал байгаа. Тэгтээ айгуу гоё явчлаа энэ. Ингээд доороо ингээд юу лаа маань ингээд сүүл үүсгээд байна гэдэг маань ерөнхийдөө buyers-ийн хүчийг харуулж байгаа юм бол. Тэгэхээр ингээд доороо сүүлдээ candle гараад байна гэдэг маань ерөнхийдөө дээшээ явах магадлал өндөрсөд байна л гэсэн. Тэгтээ сүүл болгон бол тэгж юу яахгүй confirm хийхгүй. Төр зуурын одоо нэг хөдөлгөөн ч байж болно. Яг ингээд сая энэ зон зурсныг харсан бах энэ зон дээр ингээд юу яагаад rejection аваад ингээд яваад байгаа. Энэ иймэрхүү үед бол ингээд сүүл маань бас нэлийн хүчтэй confirm хийдэг байгаа. Жишээ нь одоо энд ч гэсэн ингээд сүүлдээ candle-нууд ингээд гарсан байгаа. Тэгээд энд болохоор яг тийм онцгой тийм юу цэгүүд биш болохоор ингээд доошоо явцсан гэд хар үгээр хэлэх юм бол одоо тэгээд ойлгочиход бол зүгээр. Тэгээ яг ингээд одоо энэ жишээ нь энд тэгэхэд ингээд 1280 гэдэг ингээд бүхэл таа байна тий. Тэгэхэд ингээд сүүл үүсээд байна гэдэг маань ингээд одоо өсөх сигналыг бас жоохон ч гэсэн өсөх сигналыг өгч байна. 50 минутын бичлэг дээр индекс ханш талаар ярьсан видео гэсэн. Тэгээд 50 минутын нэг бичлэг байгаа. Ерөнхийдөө бусд нь бол ингээд цаг 40 минут, цаг 30-40 минут хийсэн бичлэгүүд бол ерөнхийдөө яг ингээд оролт хийгээд зөвөр ингээд бид нар хоорондоо ярилцаад оролт хийгээд тэгээд энэ дээр бас ингээд хаяа ингээд тайлбарлах юмаа тайлбарлаад явсан тийм бичлэгнүүд. Яг тэгээд ганцхан 50 минутын ганцхан бичлэг байгаа. Тэр бичлэг маань болохоор яг ингээд би ингээд ингэж лайв хийхээсээ өмнө одоо бид нар ингэж ийм юм харж ингэж оролт хийдэг шүү. Энийг үзээд ингээд бидний ярьж байгаа лайв дээр ярьж байгаа юмнуудыг ингээд бас өөртөө шалгаад хамтдаа ингээд ойлгоод яваарэ гэд лайв хийж эхлэхээс өмнө ерөнхийдөө яг тийм 50 минутын бичлэг хийсэн байгаа шүү. Тэгээд тэрийг үзсэн хүмүүс бол ерөнхийдөө ингээд лайв дээр бид нар индекс гэж юу яриад байна. Тэгээд sentiment гэж юу яриад байна. Тэгээд одоо ингээд zone K level одоо энэ бүхэл тоо гэж юу яриад байна гэд тэрийг бол ерөнхийдөө ойлгоод авчин. Тэгэхээр ингээд лайв үзэж байгаа хүмүүс тэр бичлэгийг эхлээд юу ч гэсэн үзээрэй. Тэгээд яг лайв сешн болохоор нэг цаг 30-аас 40 минут яваад тэгээд дуусгаад байгаа.
Discord руу ороод тэр нэг миний YouTube дээр байгаа бичлэгнүүдийг л би зүгээр хичээлгээд англиад хийцэн байгаа. Тэгээд их юу товчхон болохоор тэрийг үзсэн хүмүүст өөрсдөө юу яагаад дэлгэрүүлээд тэгээ асуух юм байвал асуугаа, дэлгэрүүлээд сайн судлаарай. Дараа тэгж байгаа завтай үеэрээ бас Элиотын давлгаа Fibonacci энтрийн талаар бас ингээд яг лайв дундуураа ч юм уу ингээд дэлгэрэнгүй тайлбарлахыг бас бодоод байгаа. Тэгээд хүмүүст хэрэгтэй гэж үзвэл бас тиймэрхүү юмнууд лайв дундуур хийн. Тэгээд лайв дээр болохоор манайд бас тийм паттерн нөө хармоник паттерн энэ төр аягүй сайн зурдаг хүмүүс бас байгаа. Тэр хүмүүс ингээд өөрсдийнхөө арга барилыг бас тайлбарлаад тэгээ явах бах. За нэг талын хаагаад үлдснээр ингээд break even-ийг орхичих. Яагаад break even хийгээд талын наачваа гэхээр ингээд энэ хоёр айгүй том улаан кандл гараад ирсэн. Тэнгуут ингээд өсөлтийн кандлууд маань ерөнхийдөө айгүй жижиг биетэй хүч муутай байна гэж ойлгоод байгаа. Тэгээд индексүүд маань бас ингээд үргэлжлүүлээд өсөөх юм бол тэгээд үргэлжлүүлээд унаад байна гэсэн үг бол. Тэгээд ямар ч байсан break even гэдэг маань ямар ч ашиггүй алдагдaltaгүй хаагдана гэсэн үг. Тэгэхээр ашигчгүй алдагдaltaгүй байснаас яаж талын ч гэсэн хаагаад тавьчих. За нэг юмрхүү. Өөр асуух юм байл голд ямар индекс нөлөөлдөггүй гэж байна. За тэгээд энэний талаар ер нь тэр 50 минутын бичлэгийг үзэж байгаа хүмүүс эхлээд бүгдээрээ тэр бичлэгийг үзээрэй гэж хүсье да. Тэр бичлэг дээр ингээд дэлгэрэнгүй ярьсан. Тэгээд яг ямар индекс нөлөөлдөггүй гэдгийг бол би зүгээр яахгүй мэдэхгүй. Зүгээр багцаагаар зүгээр ингээд индексүүд гэдэг маань одоо ингээд стокуудын нийлбэр одоо энэ Dow Jones 30 гэдэг маань одоо ингээд Америкийн шилдэг 30 индексийн одоо ингээд дундаж ханш SP 500 гэдэг маань одоо бас ингээд 500 индексийн дундаж ханш тийм ээ. Тэгэхээр ингээд эдгээр чинь бас ингээд бүгд л ингээд олон компаниудын стокуудыг нийлүүлсэн юм ханш гэсэн үг болохоор ингээд бүгдийг хараад яг ингээд бүгдээрээ одоо яг ямар хуу тийм төлөвтэй байна гэдгийг хараад байгаад байгаа. Тэгээ яг ингээд индекс харддаг маань болохоор ерөөхдөө бол яг ингээд юу төлөв байдлыг нь бол харж байгаа гэсэн үг. Мөнгөний урсгал хаашаа байна ч гэдэг юм уу. Тэр ийм төлөв байдлаа хараад тэгээд яг оролт хийж байгаагаа бол ингээд техник шинжилгээ ингээд лайн татаад ингээд зоонууд татаад яг ингээд тодорхой цэгүүдийг олоод тэгж оролтоо хийгээд байгааг анзаарч байгаа. Тэгэхээр зөвхөн индекс хараад бол оролтоо хийгээгүй. Индексээр ингээд яг төлөв байдлаа яг хаашаа чиглэж гин гэдгийг хараад тэнгуутаа яг ингээд цэгүүдээ хараад тэгж оролтуудыг бол хараад байгаа шүү.
ямар сайт дээрээс мэдээлэл авдаг вэ гэж байна. Одоо энэ болохоор юу вэ? Forex Factory гэдэг. Эндээс болохоор зүгээр юугаа харчна. Мэдээнүүдээ. Gold-д нөлөөлөх одоо USD ч юм уу тэгээд бусд файрууд дээр мэдээ хаана байна гэдэг. Тэгээд энэ нэг юу гэдэг штэ нэг маркет гэдэг оронгууд ингээд юу сешнүүдийн цагийн хуваард Лондон энд онгоодог. Энэ болохоор яг Монголоос яг Монголын цагтай яг эсэргээрээ Монголд одоо өглөөний одоо өдрийн 4 болж байгаа бол энэ яг энэ дээр болохоор ингээд юу болж юм л та. Оройны 4 болж юм л та. Өглөөний үүрийн 4. Тэгэхээр энийг харах юм бол одоо яг Токио сешн Монголын цагаар ингээд 4-өөс онгоож байна. Сидней болохоор яг 5-аас онгоож байна тийм ээ. Тэгээд Лондон болонгууд ингээд 3-аас онгоож байна. Тэгээд Нью-Йорк 8-аас онгоож байна. Тэгээд энийг хараад за Forex Factory дээрс ингээд мэдээ сешн харчих болно. Тэгээд энэ болохоор investing.com гэж байна. Investing.com-оос болохоор ингээд оронгууд ингээд ийм гарч ирэн. Тэнгуутаа ингээд оронгууд ингээд дээр нь ингээд яг индексүүд яваагаас major index гэдэг. Тэгээд ийшээ оронгууд ингээд бүх индексүүд гараад ирнэ. Тэгээд энэ ингээд харах юм бол ингээд Европын Америкийн индексүүд ингээд USA индексүүд ингээд гараад ирчихнэ. Тэгээд доошлоод ингээд эндээс ахуулаад ингээд еврозоны индексүүд ингээд угаасаа андшгүй яг ингээд Европын одоо Лондон сешн нэгдэн гут энэ цаг нь ингээд ногоорцсонгууд ингээд онгоочлоо гэсэн үг. Тэгээ энэ улаан багууд нь бол одоо ингээд stock exchange-ууд нь хаалттай, индексүүд нь бол хаалттай гэсэн үг. Тэгээд энэ болохоор өглөө болохоор ингээд Nikkei-гээс доош ингээд Азийн индексүүд ингээд явдаг. Тэгээ investing-гээс ингээд индексүүдээ харсч болно. Тэгээ энэ болохоор Phoenix.com гэдэг. Эндээс оронгуудаа ингээд home дээр нь ингээд яг Dow Jones, Nasdaq, S&P 500 гэдээ гараад ирнэ. Тэнгуутаа энэ индексүүд нь тэнгуутаа ингээд стокууд нь ингээд гараад ирнэ. Тэгээ эндээс ингээд харчихна бас. Тэгээ эндээс ингээд futures гэдээ орох юм бол энд нь бас indices гэдээ оронгууд саяны ингээд Европын индексүүд ингээд яг гол индексүүд нь гараад ирнэ. Тэгээ цагаа 5 минут дээр ингээд харчих юм бол одоо ерөөхдөө ингээд low гэдэг энд нэг support үсгээд байдаг. Өслөө ингээд одоо range явлаа. Тэнгуутаа энд яг ингээд support 33.10 дээр support үсгээд байна. Тэгэхээр эндээс ингээд дэше өсчиж магадгүй гэж бодоод сайн ингээд талыг хагаад break even хийгээд хэрвээ энийгээ доошоос чадах юм бол ингээд доош өсөх юм бол ерөнхийдөө индексүүд ингээд бүгд доошоо чиглэх юм бол gold-ыг тренд жоох одоо ингээд жоох өсөлт ингээд үзүүлж магадгүй гэж харж байна. Ямар брокер ашигладаг вэ гэдэг би Pepperstone дээр нэлээд трейд хийсэн. Ер нь бол Pepperstone дээр нэлээд хийж байгаа сая нэг Японы маркет нэг 10 хоног амраад Golden Week гэдэг нэг 7 хоног 10 хоног амарсан штэ. Тэрүүгээр Pepperstone дээр айгүй том candle зурагдаад pound yen дээр айгүй том зурагдсан л да. Сүүл бараг 200 пипний сүүл зурагдлаа. Тэрэн дээр би яг сэлтэй байж таарад тэнгуутаа яг бүр сүүлний доор очиж миний позишн хаагдаад айгүй их ашигтай хаагдцсан байхгүй. Тэнгуут нь би яг тэр ашигаа татаж авангуудаа үлдсэн нөгөө scalp хийдэг гэсэн чинь тэгээд scalp данс ашигаа бүр ихэнхээ татаж аваад тэнгуутаа scalp дансандаа нэг жохоо мөнгө үлдээгээд тэгээд ингээд open position нилээ хэдэн position open байсан. Тэгсэн чинь нөгөө Pepperstone маань шууд нөгөө нэг тэр candle дээр одоо надад миний олсон ашигыг шууд миний балансаас суутахад шууд авцсангууд миний баланс шууд хасаг руугаа орчиж байгаа байхгүй юу. Тэнгуутаа шууд миний ингээд бүх позишн ингээд автоматар хаагдаад би шууд баг Pepperstone ингээд өртөө болоо оцорч байгаа байхгүй юу. Тэнгуут нь тэгээ Pepperstone-ыг орхиод угаасаа тийм алдаа гаргачаа тэгээд юу ихгүй ямар ч мэдээлэл байхгүйгээр шууд баланс дээр тэнгуутаа бас нөгөө нэг паунд дээр LED хаагдаад ашгаа авсан позишнуудыг шууд буцаагаад нээгдээд бүр 1-2 хоногийн дараа тэр чин бүр ингээ ашгаа аваад гараад хаацсан байх юм дээр буцаад одоо сэл оролт орцсон оролтоос дээшээ гарцсан юм шууд ингээд хасах баланстай нэгэ айчиж байгаа байхгүй. Тэнгуут нь тэгээд Pepperstone-ы хаяад одоогор яг IC Markets дээр scalp хийгээд байж байгаа. Тэгээд scalp хийхэд бол ерөнхийдөө бага сприттэй тийм брокеруудыг сонгуул арай зүгээр гэж бодож байгаа.
Сая бол 3 4 пипси сприттэй брокер дээр бол ингээд миний брик юник бол ингээд аваад гарчхаар нөхцөлд ингээд IC market дээр яг ингээд 1 пипси доор ингээд яг авахгүй ингээд яг үлдчихлээ л дээ миний оролт. Тэгээд scalp хийж байгаа үед бол брокерийнхоо спридийг хараад тэгээд бас асуудал хэр багтай байна гэдгийг бас харж ирэв зүгээр баг. За нэг тиймэрхүү байна да. За ингээд дээшээ явж байгаа кандл маань багаар л дэвшлээд байгаа. Индексүүд маань харин яах гэдэг юм. Индексүүд сая яг ер нь хэвэндээ 70 80 40 иймэрхүү байсан. Ер нь бол нэг өөрчлөлт байхгүй. За ингээд чартаа харах юм бол бас яг ингээд энэ хэсгээр рейнж яваад байгаа харж байгаа. За тэгээд дахиад хаачих. За 80% позишныхаа 80%-ийг хаачлаа. Үлцэн өрөөрн тэгээд брейк юм аваад скальпинг шинжилгээг ямар цаг дээр хийвэл зүгээр вэ гэж юм. Тэгээд ер нь бол ингээд 4 цаг 1 цаг дээр бас ингээд харж явах хэрэгтэй л дээ. Том support resistance үү. Тэгээд том цагууд дээр ингээд яг зон support resistance-үүдээ хараад тэгээд яг оролтоо бол бага цаг дээр харцсан зүгээр. Угаасаа scalp гэдэг маань ойрхон хэдхэн пип хардаг болохоор тэгээд бас бидний бичлэгүүдийг үзэх юм бол ерөнхийдөө бид нар ингээд янз томоос дээш доош дээрээс доошоо тэгээд янз цагууд харж байгаа. Тэгээд M15 дээр голцоо харж байгаа. 30 минут M15 тэгээд бүр ингээд яах юм бол 5 минут 1 минутын кандл бол ерөнхийдөө бараг харахгүй харин оролт хийснийхаа дараа яг 1 минут дээр яг ямар хуу юм яваад байна гэж хардаг. Гэхдээ бараг л харахгүй байгаа. Тэгээд 5-15 минут дээр хараад scalp ер нь гэхдээ яг scalp арилжаа хийхийнхээ өмнө эхлээд swing арилжаа сайн swing шинжилгээ сайн хийж сурсан дээр гэж боддог би болохоор scalp гэдэг маань swing-ээс илүү сэтгэл зүй шаардна. Swing-ээс илүү одоо маркетинг зан гаран шиг мэддэг байх шаардлагатай. Тэгээд swing шинжилгээ хийдэг бол ерөнхийдөө ингээд бас ингээд техник шинжилгээ маань ерөнхийдөө том цаг дээр жижиг цаг дээр ч байсан. Адилхан одоо ингээд zone support resistance ингээд ханшигаа хөдөлгөөнүүдийг хаанаас ирэх вэ, яах вэ гэдгийг хардаг болохоор swing шинжилгээ хийгээд сурчих юм бол ерөнхийдөө scalp шинжилгээнд дээр сэтгэл зүгээ өөрөө удирдаад money management-тэй бариад тэгээд явчихад бас ингээд боломжийн санагддаг. Тэгээд ерөнхийдөө scalp дангаан scalp хийхгүйгээр маркет одоо swing шинжилгээ хийгээд техник шинжилгээ, фундаментал шинжилгээ тэгээд сентимент яаж харддаг бүгдийг сурч иж ер нь аль алийг хийж сурах байх гэж боддог. Түүнээс яг ганцхан ингээд scalp-аар дагнаад scalp хийдэг хүн гээд одоо swing шинжилгээ хийж чаддаггүй зөвхөн scalp хийдэг хүн гээд явна гэж бол байхгүй байх гэж боддог. Тэгээд алинд нь тэгээд ерөнхийдөө хийгээд чаддаг, мэдчихдэг. Хараад ерөнхийдөө чиглэлийн гараад гайгүй таамаг дэвшүүлчихдэг хүмүүс бол ингээд трейд хийгээд явчих байх гэж боддог. Scalp ч байсан, swing ч байсан. Тэгээд ер нь аль алийг уншиж судлах хэрэгтэй.
Тэгээ смэгч байсан, скальпч байсан. За 15 минутын candle маань ингээд адилхан биетэй candle гэдэг маань ерөөхдөө ингээд off and close одоо энэ дээр ингээд ярих юм бол ингээд нэг candle, хоёр candle ингээд адилхан биетэй хоёр candle үүсчлээ гэж бодъё л да тий. Тэгээд энэ маань болохоор яг юу гэсэн үг вэ гэхээр одоо эн чинь улаан candle, нөгөөх нь ногоон candle болно шүү дээ тий. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр эн чинь одоо ингээд 30 минутын одоо 15 минутын 2 ийм candle гэх юм бол 30 минутын candle чинь одоо ингээд нэгдэн гутаа дээшээ ингэж явж ийснэ буцаад унаад ирж ийн гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр эн чинь 30 минут дээр болохоор ингээд зүгээр doji candle үүсэж байгаа байхгүй юу? Doji candle гэдэг маань ерөнхийдөө эргэлтийн дохио өгдөг. Яг ингээ ярангуут ингээ өсөд эхэлж байгааг нь харахгүй юу? Яг ийм хоёр candle ингээд одоо 2 дахин их цаг дээр болохоор яг ийм юу болчдөг. Тэгэхээр би сая яг энэ дээр ингээд сэл тал руугаа сигнал болох нэ гэд ярих чийсэн чинь гүйсчлээ. За байлээ. За ингээд үлдсэн юм маань айгуу гоё өсөө өвчлээ. Энэ ихний ингээд цагийн хаана нэгдлээ. Дөрөв эндээс нэгдээд ихний цагийн candle маань болохоор ингээд том улаан candle. Тэгээд тэрний дараагаас ингээд гоё өсөлт үзүүлээд за энэ зон дээрээс reject авч байна. Stop loss дэшээ зүүчээ да. За сая баг хаачих байж тээ. Stop loss энэ спорт дээр нь тавьчлаа. TP-г яг энэ support дээр тавих байж тээ. Яг энэ зон дээр би яг 20 pips гээ тавьчлаа сая. За break-ийг авчлаа. За яг ингээ 20 pips гээ тавьсан маань арай дутчлаа. Тэн дээр би юу алдчихваа гэхээр би яг юу ячлаа л да. Энэ resistance энэ дээр тавих байсан сая TP-г. Тэгэхгүй яг шууд нөгөө 20 pips гээд оролтоос 20 pips тавьчихгоот яг ингээд чүч хөрөхгүй ингээд явчихж байгаа байхгүй юу. За өнөөдрийн сешн ингээд цаг 30 минутанд болчлаа да. Шинжилгээг ямар цаг дээр хийвэл зүгээр талын хаана гэдэг талаар хэлээш. Нэг оролт дээр талын хааж болдгоо эсвэл хоёр оролт ороод нэг оролт дээр талын хааж болдгоо шүү. Нэг оролт дээр одоо ингээ position нээсэн байгаа MetaTrader дээр утаснаас бол болохгүй компьютер дээрээс ордог. Одоо ингээд компьютер дээр ингээд buy оролт орсон байгаа. Тэнгуүтээ ингээд оролтын чинь нэг ийм лайн гараад ирдэг штэ тий. Одоо энэ дээр ингээд энд нь ингээд buy sell гэдэг нэг бичигтэй нэг оролтын лайн гараад ирдэг штэ. Buy 0.1 lot гэдэг ингээд ийм нэг бичигтэй лайн гараад ирдэг. Тэрэн дээр хоёр дарангуут ингээд нэг юм гараад ирнэ. Тэрнийхээ оронгуудаа нөгөө нэг market execution гэ байдаг. Тэрэн дээр дарангуудаа одоо нэг лотоор орсон бол 0.5 гэж бичингуудаа close profit гэ дарангууд 0.5 нь хаагдаад одоо нэг лотоор нэг бүхэл лотоор орсон оролт чинь 0.5 хаагдаад 0.5 ингээ үлдчихдэг байгаа шүү. Тэгээ MetaTrader дээр бас тиймэрхүү юм байдаг. Тэр мөрийг бас сайн яахгүй бол ер нь stop loss take profit
хэдэн пип зөрүүтэй тавьдаг вэ гэдэг. Stop loss би бол зүгээр автоматар 20 гэж тавьчихж байгаа. Гэхдээ stop loss-аа бол 20 гэж зүгээр энэ дээр ингээд тавьж байгаа ч гэсэн яг юу яана л та. MetaTrader дээр бол ингээд харж чад энэ зооны доор ч юм уу ингээд аль болох баг тавихыг хичээнэ. Тэгээ хамгийн ихтэй бол ерөнхийдөө 20 пип. Зүгээр 20 пип 20 гэдэг маань болохоор 1 risk reward 1 гээд ингээд ийм нэг юм байдаг ч тийм 1 араар 1 2 араар гээд хэрвээ 10 pip stop loss 20 pip TP тавих юм бол 1 2 араар гээд ингээд явчихдаг. Тэгэхээр би болохоор яг зүгээр 20 гээд автоматар тэгээд тавьчихдаг. Тийм готой дараа нь ингээд stop loss ингээд харж агаад одоо сая энэ хүртэл одоо хэд байна? Энэ level хүртэл 15 pips байна шүү дээ. Тэгэхээр ингээд энэний доор эсвэл би сая бол энэ хавьд тавилаа л да энэ хавьд. Энэний доор ягаад тэгэхээр энэ зон энэ candle маань болохоор ингээд яачлаа штэ. Ийм гоё эргэлтийн candle гараад ийм урт сүлтэй candle гарчлаа тий. Тэгэнгუთ ягаад энэний доор тавьж ийн гэхээр ханш энээс доош ороод ирэх юм бол ерөнхийдөө ингээд миний ингээд сэл харж исэн энэ candle confirmation болохоор ингээд бодлоо болчихж байгаа. Тэгээ дээрэс нь энэ зон байгаа. Энэ зооны доор орчих юм бол ингээ эн чинь ингээ retest хийгээ дахиад өргөжлүүлээд доош орчиж болохоор миний харж байгаа өнцөг ингээд яг энэс доош орох юм бол хотлоо болчихж байгаа байхгүй. Тэгэхээр би сайн дээр тавьсан байж байгаа жоох өсөд энэ дээрэн гот нь break even хийгээд тэгээд энэ тэр нь яг stop авсангүй дээшээ явчлаа назар. Тэгэнгუთ яг ингээд TP-г болохоор би зүгээр 20 гээд тавьсан байсан чинь яг энүүгээр тавих байжлаа энүүгээр. Тэгсэн бол яг TP аваад таагчих байсан байна. Тэгээ заа яах вэ? Гэхдээ ингээд яг энэ дээр би хэдэн ихэнх бас ихэнх яваа ордер болохоор би ингээд энэ хавьд ингээд нэг 10-аад pips дээр ингээд хаачлаа. За нэг цаг 30 минут болсон байна. Өнөөдрийнхээ юг дуусгая да. Лондон дээр ингээд ганцаараа суугаад сая энэ яг том улаан candle гараад унтчихж байгаа юм байна л да. Энд дээр одоо ингээд дээшээ юм нэг channel явж байгаа доошоос итэрчлээ штэ харж байна таад. Тэгээд ингээд доошоогоо daily open руугаа доошоогоо явахаар л харагдаж байгаа юм. Тэгээд энэ маань сая break even-ээ зүгээр зөөгөөгүй stop-о дээшээ зөөгөөгүй орчихсон бол бас яг хоо ийшээ явахаар харагдаж байна л да. Ийшээ ч юм уу. За ингээд Лондон дээр ямар ч байсан алдагдaltaй салсангүй. Та хэдий одоо дагаж магаж орохгүй ядаж ингээд зүгээр юм сурах гэж энд байгаа байх гэж найдаад байгаа шүү. Дагаж орж байгаа бол stop loss break even жоохон явуулаад тавих хэрэгтэй. Тэгээд хэрвээ дагаж орж байгаа бол би та хэдий өмнөөс ингээд buy sell-ийг чинь дараагүй зүгээр ингээд өөрийнхөө яаж харж байгаа үнцгийг тайлбарлаад би ингэчлээ шүү гэж ярьж байгаа шүү. Тэгэхээр бас хүний өмнөөс бас хариуцлага хүлээнэ гэдэг чинь бас том ажил. Тэгэхээр бас дагаж орж байгаа бол ингээд хариуцлагаа өөрсдөө хүлээгээд явцгаагаарай. Тэгээд channel line-ыг бас ингээд fake out болсон эсхүүдийг яг ингээд адилхан налуутай одоо энэ channel line-тай адилхан ингээд харах юм бол яг сая бас ингээд бас нэг confirmation өгж байгаа байхгүй энэ дээр. Энэ channel-ыг ингэж татангуудаа энд нэг fake out хийгээ буцаад орсон. Энд нэг дахиж нэг fake out хийгээд дотор нь хаагдаад ингэ явцсан. Энэ low-оос нь ингэ татах юм бол яг ингэ channel line энэ одоо line-ыг break even break out хоёр өөр шүү. За би энэ талаар тайлбарчаа live-а дуусгая да. Break out гэдэг нь болохоор юу штэ? Одоо жишээ нь за энэ одоо энэ нэг 1280 гэдэг энэ шолооныг одоо support гэж үзье тийм ээ хэдүүлээ. Support гэдэг энэ дээрээс ханш хитэд ойцсон болохоор support line гэдээ харчээ тийм ээ энд. Тэгэнгуутаа breakout гэдэг маань болохоор энийг яриад байгаа байхгүй break. Энийг ингээд break ингээд эвдэх break гэдэг чинь эвдэх гэсэн үг шүү дээ. Доошоо эвдээд ингээд явчихж байгаа. Энийг болохоор ингээд break хийн гэдэг байгаа байхгүй breakout. Энийг бол одоо ингээд доош болохоо break down гэдэг break up гэдэг дээшээ бол break up гэдэг
Тэгээд ерөнхийдөө breakout гэдэг нь ингээд ямар нэг юм ингээд эвдээд гараа авчлаа гэсэн үг. Ямар нэг зон одоо энд гэхэд энэ хоёр зоны дотор энэ том улаан candle ингээд breakdown нэгээд breakout хийгээд явчихж байгаа байхгүй юу. Тэнгуутаа энэ дээд бас ингээд retest дахиад шалгачиж байгаа. Тэгээд retest хийгээд тэнгуутаа ингээд доошоо явчих бас магадгүй юм сая л анзаарлаа. Тэгээд break even гэдэг чинь болохоор ингээд оролт дээр яриад байгаа байхгүй. Одоо жишээ нь энд ингээд sell оролт хийцэн тий. Одоо TP-г энд тавьсан бай гэж бодъё л да тий. Тэнгуут ингээд ханш ингээд огцсон унаад ирлээ тий. Тэнгуут ингээд stop loss-аа ингээд одоо оролтынхаа яг орсон ханшийнхаа доор ингээд жоохон ашигтай тавьчих чинь гэсэн үг байхгүй юу. Тэнгуут энэ чи break even болоод ханш ингээд буцаад өсөх юм бол энэ юу оролт чи одоо ингээд stop loss саяныхаа орсон үн дээр байгаа болохоор ингээд ямар ч алдагддаггүй гараа явчихна. Энийг break even гэж хэлээд байгаа шүү. Break even хийх гэх юм бол stop loss-оо орсон ханш дээр нэг ганц $2 ч юм ашигтай ч юм уу ингээд жоохон доор ч юм уу stop loss одоо энэ дээр ч юм уу ингээд тавил гэсэн үг. Энэ дээр одоо тавьчлаа ч гэсэн үг. Тэгэхээр break even гэдэг чинь болохоор оролт дээр яриад breakout гэдэг нь болохоор ингээд яг шинжилгээ хийж яагаад ингээд юу ячлаа. Одоо сэтэлчлээ гэж яриад байдаг. Монголоор болохоор сэтлэх гэж ярьдаг шүү дээ. Breakout одоо ингээд support сэтэллээ. За ойлголоо гэж юм. За ингээд лайв дуусгая да. 1 минут 35 36 минут 1 цаг 36 минут. За тэгээд өөрөө Нью-Йорк дээр завтай байвал тэгээд хаяа ойлгомжтой байлаа гэдэг. Тэгээд би бас хүнд юм заахтай их таарахаа өөрөө ойлгоцсон мөртлөөс ингээд ярьж марихтай их яагаад гэх юм хольцсэлээд. За өнөөдөр ингээд ямар ч хэсний хэдэн пипс сулгаагаад. За тэгээд өнөөдрийн гаргасан алдаанаас бас ингээд суралцаарай. Энэ дээр би ингээд зүгээр шууд 20 пипс гэж тавихгүйгээр support одоо энэ support маань ингээд resistance болчихж байгаа шүү дээ. Энэ дээр ингээд тавьсан бол яг TP-г авч байгаа байхгүй юу. Тэгээд бүр TP маань 20 pips-ийн гот яг ингээд яатчих байгаа юм. Support-ийнхаа resistance-ийнхаа дээр ингээд break-even new order risk-ийнхаа modify хэсгээс солих уу. New order гүүг new order биш шүү. Яг ингээд орцсон ордерийнхаа line дээр mouse 2 дараад үгүй 2 зүгээр double click дарангуут ингээд нэг юм гараад ирнэ. Тэнгуут яг тэр modify гэснийг тэнд ингээд сонгодог яг энэ шиг ингээд сонгодог юм байгаа. Тэгээ ингээд сонгонгууд тэнд юу байгаа market execution гэдээ байгаа. Тэрийг сонгонгуудаа дээр нь ингээд оролт хийдгийнхаа тэнд 0.5 гэж сонгоод одоо нэг лотоор орцсон байв штэ 0.5 гэж сонгоод тэнгуутаа close гэдээ доор нь гараад ирнэ. Тэгээ close хийчих юм бол тал ашиг чинь хаагдчихна. Тэгээ иймэрхүү оролт гаралтын юмнуудыг одоо ингээд юу яах хэрэгтэй? Юун дээр демо дээр ингээд оролт хийгээд тэгээд ингээд яг яаж хаах уу TP stop loss тэгээ gold oil дээр бас ингээд юу байдаг штэ contract size нь ингээд өөр байдаг. Тэгэхээр одоо жишээ нь брокероос хамаарад өөр байдаг байхгүй. Тэнгуут ингээд одоо gold дээр нэг лотоор ингээд sell орлоо гэхэд oil дээр 10 лотоор орж иж яг gold-ийн нэг лоттой тэнцэж явах жишээний тиймэрхүү брокероос хамаарад тийм байдаг шүү. Тэгээд яг ингээд файруудынхаа ингээд яг мэдээлэл рүү яваад орох юм бол ингээд юу байдгийг contract size гээд тэрнээсээ хамаарад ингээд бас lot size нь бас өөр ордог. Тийм байдаг шүү. Тэгэхээр ерөнхийдөө эхлээд нэг демо дээр хамаг юма туршаад үзчих хэрэгтэй. Анх үзэж байгаа хүмүүс бол демо дээр buy sell хийгээд үзчих хэрэгтэй. Тэгээд close тэгээд order зөөгөөд талын хаах нээх одоо тиймэрхүү юмнуудаа демо дээр туршиж үзээд тэгээд ингээд MetaTrader дээр order бас сайн өгөөд ингээд андуурахгүй өгж мөгөө сурахгүй бол бас юу шүү. Нөгөө нэг яг ингээд оролт хийж байхдаа бас хаяа андуурах тохиолдол зөндөө гардаг шүү. За туршиж үзснээ ойлгохгүй байсан гэдэг чинь тэгээд тэгээд одоо ойлгосон бахаа гэж найдаж байна. За тэгээ өнөөдрөх цаг 40 минут. Яаж игээл цаг 40 минут яг л болдгийм байна. Live session хийхээр. За баяртай тэгээ бүгдээрээ.
Дагаж орсон хүмүүс байвал break even хийгээрэй. Одоо сая ярьсантэй энэ дээр ингээд яг breakout хийгээд яг retest ороод ингээд том candle-ны сүүл үүсчлээ. Тэгэхээр бас энэ маань бас нэг эсрэг confirmation хийгээд явчихж байгаа байхгүй юу? За тэгээд за баяртай. Өнөөдөр ингээ ганцаараа лайв хийчлээ. За